байна. 62-ыг бодно. Cubic permutations, cubic кубын сэлгэмлүүд гэх юм уу, тийм. За, энэ бол нэг куб юм байна. За, энийг байрыг солиод, үсгнүүдийн тоонуудын байрыг солиод тэгэнгүүт энэ гарах юм байна л даа. Тэгээд энэ нь бас куб. Энэ нь бас куб юм байна л даа. За, сонноос энэ бол цифрүүдийн сэлгэмэл нь куб болдог хамгийн бага тоо юм байна л даа энэ. Хамгийн бага куб юм байна л даа энэ. За, тэгэхээр цифрүүд нь тэрхэн сэлгэмэл нь куб бол таван янзын куб болдог. Тэ? Цифрүүдийн байрыг солиод тагтал куб болдог. Куб, таван янзын куб гаргаж болдог. Тийм хамгийн бага кубыг ол гэнэ. Гайгүй байх аа. Зүгээр хамгийн бага яг 5 энэ тэр гэдэг үгнүүд нь жоохон зовлонтой л сонсог уншигдаад байна л даа. Энэ дээр чи string ашигладаг шүү дээ. String ашигладаг. Тоогоо string болгож байгаа л тэгэл map хийгээд юм шүү дээ, тий. Map string string string. Гэхдээ энэ чинь яах вэ? Хэцүү юм да. 99-ийн куб чи ийм болж байна те. Орноо хадгалал яваад иж болох юм байна л даа. Одоо нэг куб үүсэн шүү дээ. Куб үүсэнгүүт хэдий урттай болж байна гэж үзээл. Тэгэл тэр урт нь дуусангуут мапаа шалгаал. За, нэг тиймэрхүү л болох юм шиг. За, тэр нь бол одоо max орон гэдэг юм аа. Орон гэдэг юм авдаг ч юм уу те. За, тэр шийдлийг хийнэ. Cubes. Cubes гэх юм уу? За, арайч тэгэхгүй байх аа. За, 8 ал гэж. Тэгэхээр ингэж штэ. I тэнцүү нэг энэ хязгааргүй. За, энэ чинь нэлээн том руу орно. Type def unsigned long. Энэ чинь байж болно. Энэ байж болно. За, куб C гэж тэ. C тэнцүү I үрчгэн I үрчгэн I шүү дээ. Тэнгүүтээ to string нэм одоо нэмэгдүүлнэ шүү дээ. За, энийг юу ач? Бүр ингэж string гэж агаад за, орон маань эхний ээлжинд тэг байгаа та. Тэгээд ингээд. Хэрвээ S-ийн урт нь 9 их орон байвал map-аа шалгаад үүнээс хойш өмнөх оронтой куб дахиж гарахгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр шалгаж болно гэсэн үг. Тэгээ яаж шалгах вэ гэхээр memo for auto p. Яа, энэ куб ч аймар их юм байгаа сте. А, үгүй шүү дээ. Ялаа. За, хийгээл үзье. Буруу байвал тэгэл засна үзье. If p-гийн second нь 5 байвал өнгөр бид нар шийдээ олцсон гэсэн. Тэгэх юм бол бид нар шийдээ олцсон учраас cout p-гийн first гэж хэвлээд тэгээд давтал дуусгач. За, ажиллуулаад үзье гол нь. Би эхний ээлжинд ажиллуулаад болж гинүү болохгүй нүү харж байгаад яа шүү дээ. Одоо энийг сортлж байгаа юм одоо хэн шүү дээ. Би begin. Тэгэхээр за. Тэгээ мемо цэвэрлэн шүү дээ. Мемо гэхээр Тэгэхээр юм гарч ирэх юм болов яах юм бол. Sort байхгүй гэнэ. Э нэг шалгана. Олдох нь бол олдлоо. Тэгэхдээ зөв. За, тэг бол нэг орсон байна, нэг орсон байна, хоёр орсон байна, гурав орсон байна, тав орсон байна, дахиад тав орсон байна, долоо орсон байна, зургаа орсон байна, найм орсон байна, дөрөв орсон байна, 9 3. За, тийм л юм шиг. Тэр одоо хамгийн бага нь яаж болох вэ? Хамгийн бага нь одоо минимум гэдэг юм хийдэг л бах та, тий. Minimum values гэдэг ч юм уу. Энэ дээр хэрвээ C 9 бага min values S байвал тэгэл Бэл болоо юм шүү дээ. Эх хүр. Аа, энэ тэг чинь хэзээ ч өөрчлөгдөхгүй шүү дээ. Энэ тэг байвал зүгээр энэ утгаа өгөөд, үгүй бол эй, энэ юм уу? Яриачгүй хаа. Юу юм балай юм гараад ирэв. Новшин үү? <laughs> Новшин шаш. Юу вэ? Юу гарч ирээд байна? C чинь ингэсэн, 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 ингэсэн. За, ганц минимум value-г нь олох гэж. Зовлон болох юм байна. Тэгээ энэ нэг ийшээ болох гэж хайш юм тий. Ингэсэн орон нэмэрэл ингээд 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 Энэ яагаад энэ AC отхон дээр яагаад C орж ирээд байгаа юм? Сонирхолтой. Маш сонирхолтой. Яг ийм сонин багтаа орж ирээд байгаа юм тий. If S нь тэнцүү ийм байвал cout S C яагаад нэг сонин бага утгын дээр орж ирээд байгаа юм бэ гэдэг. Тэгээ ийм л гурван юу байгаа шүү дээ. Тэ? Тэгсэн чинь манай энэ дээр ийм юм орж ирээд байгаа юм. Манай энэ утган дээр. Энэ яаж орж ирээд байгаа? Гайхалтай. Аа, ааха. Тэгэлгүй яах. Энэ штэ. Аа за болцоо. Энэ том integer-ээс том хэсэг яваад байгаа чинь. Энийг авчиж болж байна уу? Аа. За, энэ ч хэрэггүй те. Аа. За. За, за чи юу лээ? Гайгүй амархан гутлах штэ. За. 62 дуслаа..